Ну, хрисчу, да? Бацаны оромгий шириндер тавчху? Анна Дмитриевна, өршөөрэ. Би дахиж идэж чадахгүй. Бүх зүйл маш амттай байла. За, тэгвэл кофе уух уу? Жинхэнэ Бразил. Харин наадхас чинь татгалзахгүй шүү. Тэр хүлээгээрэй. Эндрэй лэч та маш үцхэнтэй их нэртэй юм. Оройтсан хайр. Бэд сайхан томилтоор Францад очсон. Нэг үгээр бол тентхийн туршилгыг судалсан гэхүд. Капиталист судаас авах юм бас байна уу? Юу гэж? Тэд нараас суралцах зүйл бас байна лээ. Бид нарыг Монте Карло хөтөлбөрийн дагуу авчихсан л да. Хөөх. Тийм шүү. Мэдээж бүх төрлийн бооцоотой тоглоом 20-тай байсан. Гэхдээ би 2 цоврол блэк чек тоглосон. Манайхаар бол 21. Тэгэд хэр их хожигдсан бэ? Капиталистуудыг ястай юучгүй үлдээсэн дээ. Харин хоцсон мөнгөөр их нэртэй шиншилэн шүү бодлож авсан. Тэгэд хэр их их хоцсон юм? Энэ бол нууц. Европод шиншилэгийн сайн шүү болоо хэдэн мянган доллар юм те. Эмхтэй хүнээс юу ч нуух боломжгүй шүү. Тамхи татах уу? Би тамхи хайхыг хичээж байгаа. Багахан шгэсэн тусалдаг. Хэр сайн тоглодог юм? Юу гэж хэлмээр юм те. Коляах бид хоёр хойлхна бридж тоглох гэж суухад бидний дийлхэн бараг байхгүй шүү. За, бридж бол дээдсүүдийн тоглоом. Харин покер? Тийм ээ. Тэгвэл цагийг сайхан өнгөрүүлэх санал танд тавь. Бид найзуудтайгаа хагас сайн өдөр болгон. Мочин намын орлогч даргын байранд цуглардаг. Гэхдээ би шууд хэлье. Бүх тоглогч нар сайн шүү. Бололгүй яах вэ? За тэгвэл. Кофе уучхаад явцгаая. Гэхдээ нууцаар юм яриадл. Айгуул би дахиад гэртээ ганцаараа байх юм шиг байна. Клавди Петровна ч хүмүүсийг уу тайхгүй шүү. Нууцаар ярилцсаарай. Би танахаас эхнэр лүүгээ залгаж болох уу? Мэдээч, болно. Би онгойлгоё. Сайн уу? Витка. Сайн уу? Буцаад хүрэдэр үү? Өөрөө буцааж өгөх гэж ирлээ. Байдсан юм уу? Бага зэрэг. Тийм болохоор өөрөө авда. Уучлаарай, манад зочин байна. За тэгээд Витяк, болсон уу? Ядаж уух юм өгөхгүй юм. Усу? Эсвэл өөр юм уу? За би авчирлаа. Үгүй дээ. Өнөөдөр намайг битгий хүлээгээрэй. Би мужийн орлогч даргын хуралтай. Мэ? Энд тийм зочин биш үү? Хувцаараа л ялгарч байна. За чи юу л да? Зал өмөрдөгч минь. За баяртай. Чамаа гомсөй. Баяртай. Star Media үзүүлж байна. Дөрөвдөд Эдвард Флёров, Николай Козак, Михаил Горевой, Елена Полякова, Михаил Павлик нар тоглолоо. Киноцохолыг бүтсэн Сергей Кузьминих. Ерөнхий найруулагч Рустам Уразаев, Сергей Артемович. Өвчмийн цохолч Александр Пантикин, гүйцэтгэх продюсер Андрей Анохин. Цагта. 16 дугаар анги. Залуусыг тохирсон ёсоор байрлуул. Тэгэд бүгд сайн ажиглаж өг. Үгүйгээрээ. Тэд бүгд байрны дотор байна шүү. Якут, якут. Чи тоглогч биш гэдэг нь шууд харагдаж байна. Тэд эхлээд зүгээр тоглоно. Тэр тэдний баг зэрэг хожиж өднө. Тэгээд тэд тэрэнд илүү сонирхолтой тоглохыг санал болгоно. Тэдэнд их хэмжээний мөнгө яг одоо байхгүй болохоор тэд мөнгө авчирхаар явна. Яг тэр үед бүгдийг сайн ажиглах хэрэгтэй. Бүгдийг бас цагдаа харах хэрэгтэй. Харин тэдний байрлууд цагдаа явбал тэдэнд саад болох хэрэгтэй. Тэгэд фартуувыг гаргах хэрэгтэй. Ийм болохоор та нар хэрэгтэй. За тэгээд ойлгоо. Ой, тач юу бодож олсон байна шүү. Юу хийгээ зогсож байна уу? Юу? Яв. А, за. Ойлголоо, ойлголоо. Йой. За, очиж байна, очиж байна. Оо, Витёк. Чи яасан? Дахиад биеийн тамирын шалгалт өгөөд байгаа юм. Нөгөө гим тэрхний зурхаана. Өрөөнд? Алё.
Элю харуулаачтай. Юу болсон юм бэ? За тохо тохо. Юу болов вэ? За. Алё. Алё. Вот. Энэ яг муу байна. Энэ хэм. Юу хэн гэж хөрмтэй тэмэ. Наад нөхрийг чинь би 25 минут өмнө харсан. Хаан. Чи итгэхгүй дээ. Аника Уликановнд. Таачлаа итгэхгүй байна. Чи андуураг үз, яг үз. Тэр мөнгө гэж баталж байна. Би тэрэнд мөнгө оруулж гисэн. Тэгээд тэрнийг уцтаж байхыг нь харсан. Би тэрнээс хэм гэж асуусан. Тэр хайр надад зочин гэж хэлсэн. Явцгаая. Хаашаа. Тэмээг хайхаар хаашаа гэж шүү. Гол зүрээ юу? Тэрний нөхөр бол Супьянов хотын намын дарга. Над үнэхэр хамаагүй гэж чамд дахин хэлье. Явцгаая. Хамаагүй бол хамаагүй. Юм итгүү. Би үлдэн. Үгүй баярлаа. Чи цэвэрлэрээ тэхгүй бол чиний дараа эдсүүд ирэхэд гахаа чи сэжгэлэхэр байна. Хамаагүй дээ. Магадан биш. Эдсүүнд рүү явуулсанд баярлах хэрэгтэй. Гэхдээ тэгээд 40 онд... Бид шивэдэй элчин ажиглж байсан юм. Тэгэхэд бас яг одоогийнх шиг байр хэрэг болсон. Тэнд нэг еврей эмч гэр бүлийнхэнтэйг амьдарч байсан. Тэгээд нэг хоногийн дотор хэрэг үүсгэсэн дээ. Амаа тат. Юу зүртэй? Амаа тата. Битгий амаа салчихнуулаад бай. Оо. Юм итгүү. Үгүй. Сайн л үз. Надад илүү оногдно. Тэгэд яс. Дараа хана. Нөхөр хорнда. Голкин. Учи яг гахаа шиг юм а. Итгэ бол. Ширэг хурдан цэвэрл хайлв. Энтхийн хэлтэс онц байдал зарлсан. Тэгэд. Энтхийн цэргийн ангидч гисэн цэргүү зэвсгээ авсан жолооч нар машина халааж байгаа харин цагдаа нар чимээгүй байна. Тийм л байх ёстой. Тэгэхээр жүжиг дөнгөж эхэлж байна. Тэгэд нэгдүгээр акт эхэлж байгаа. За тэгэхээр бид ч гисэн өөрсдийн зэвсгүүдэд бэлдээ. За илв. Наширцгаа. Биш суудцгаа шонхроо да. Голкин. Дээ. Бид ирлээ. Нөхдөө танаас өөрийнхөө зочныг танилцуулъя. Шиверник Василий Петрович. Нуучлаарай та. Нахт ту. За, их таатай байна. Василий Петрович, харин би Личков, Иван Серафимович, Мужи намын хорооны орлогч дарга. Таатай байна. Басов Иван Иванович, хотын худалдааны газрын дарга. Таатай байна. За, тухалцгаа. Зочныг халамжлаарай. Хүнд гаргаарай. Орж байна, Андрей Ильич. Чамтай дүр уулзаадах уу? Манай хот хэр байна дээ? Сайхан хот. Нөө хэнийг аваад ирвээ, Андрюша? Яагаад сандраад байгаа юм бэ? Дажгүй залуу. Өчигдөр ирсэн. Үйлдвэрчний холбоог шалгана. Яагаад чамд ирсэн? Яагаад гэвэл нөхөр Шивэрникте би аюулгүй зөвлөлд хамт ажиллаж байсан. Харин өчигдөр нөхөр Шивэрник над руу уцтаад нагц дүүдэн туслахыг гуйсан. Чи яагаад сандраад байгаа юм бэ, Ваня? Багаар тоглоё. Дүүг битгий гомдоогоорой. Үгүй дээ, мэдээж гомдоохгүй. Гэхдээ энэ ихний бөгөөд сүүлчийн удааш ойлгоо. За ойлголоо та. Явъя. Хүлээж байгаа. За тэгвэл цаг алдаад яах вэ? Тоглоом дундуур танилцъя. За, та Василий Петрович, зочны эрхийн дагуу хөдрөө сонгороо. За. Эн.
Гайхалтай, суд сагарай. За нүхтөө, эхлэй. Тэхээр, ханцуйгаа шамлаад гэхүүдэй. Эхтөөр худалдааны төв шинээр нэгдлээ. Олуулаа, олон давуудалтай. Махан импекс, хувьцаат компани. Тэн үү, Кубаночка хачуу. Кубаночка, уламжлалт орс технолог. Хаалан тоого, о май гад. Аваад яваа нан замд. Үүрүүл тэнтэ цокан. Сансарт хэрэгцээтэй химнэлттэй сар эхэллээ. Сансар сүлжээ дэлгүүр. Hot pot. Сүү шоколадны өндөр агуулмжтай тул амд ороод шууд хайлна. Өөрийгөө хайрл. Эти Адикто гурме. Хэрэглэгчтэнд зориулж 2 дахь бүтээгдэхүүн 50% off урамшууллыг зарлаж байна. Ток токоос онцлсон хүнс, шингэн хүнс, гэрээ хүү бүтээгдэхүүнээ захиалаад 2 дахь бүтээгдэхүүнээ 50% хямралтай үнээр хөрвүүлэн аваарай. Ток ток, багшил бүр нь амттай. Та элэг бүрний өвчлөлөөс болж хавгнаж ядарсаар л байна уу? Амин чанар, сүүний уурга пептид нь элэг бүрний уурга алдалт нөхөн. Тэний хүүхдэд тусгайлан зориулсан зохимжтой найрлаг бүхий олон төрлийн пикоид. Би пикоидыг сайн мэднэ. Амьдин ба эрдсвэцүүд тэний хүүхдийг амжилтанд хүргэнэ. Гэрийн даалгавар, Нарны аймгийн загварыг хийгээрэй. Алтан Голд шинхэн какаоны шошоор бүтээв. Илүү баялаг амтыг мэдрээрэй. Алтан Голд нээлт бүхний мартаг дэшгүй амт. Илүү амттай болдог. Баг зэрэг ад жаргал дээр. Хайрыг хангалттай нэмжгүүд. Чимэх баяр баясгал цацаад хамгийн сүлд нь ол орцоо түрхэн. Учир нь Nutella бүх зүйлийг амттай болгодог. Nutella хамттай байхад сайхан. Сүүн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар хордлого тайлах хамгийн төгс хүнс хэмээн тогтогдсон. Тэгвэл тослогийн хэмжээг багасгаж, кальцаар баяжуулсан, бие бодороо сүүг уснаар хоногийн кальцийн хэрэгцээний 45%-ийг хангаж өгсөхгүй хордлого тайлна. Эрүүл Монгол хүн та бие бодороо.
Сансарт хэрэгцээтэй химнэлттэй сар эхэллээ. Сансар сүлжээ дэлгүүр. Тэнүү, Кубанычка хачуа. Кубанычка. Уламжлэлт Орс технолог. Сангодог чинжүүлтэй чапата талх үнэлхээр амцтай. Сангодог итал талх чапата. Ихтору худалдааны төв шинээр нэгдлээ. Хүлэгрээ, Витя, хүлэгрээ. Хэрвээ тэр мөн бол хэнд ч багтахгүй. Эхлээ тэндээс Аникаг гаргах хэрэгтэй. Тэгвэл би тэрнийг дуудаад тэндээс гаргах чинь. Тэгээд дайсны байрлалыг тогтооё. Тэг. Авчирсан уу? Би ангийнхнаас авдгүй. Төр гараад ирэч. Юу юу? Гархаа. Яах вэ? Төр зүр болох л юм. Нэг хэрэг байна. Чи чин галзуур аа юу? Хүүтэн байна шүү дээ. Сайн уу энэ? О, Юрка, сайн уу? Та нар энд ангиараа цуглараа юу? Үгүй л дээ. Чамаас өөр хэн байранд байгаа вэ? Би бас найз басгүй. Бид орчих уу? За орцгоо. За чид болцгоо. Орцгоо, орцгоо ирч үдээ. Битгэ хичээрээ. Ямар зочид вэ? Нөхөр Зиков. Сайн байна уу? Ер нь бол Козрив. Козрив. За уучлаарай, уучлаарай. Би нэр муу цэжилдэг. Энэ харин Витя Кошкин. Та та байна, суцгаагаарай. Сосо, юм итгүү? Үгүй, баярлаа. За, тэгээд ирч үдээ. Бид тэгээд юу хийх вэ? Лонхоор тоглох уу? Лонхоор тоглож болно л тоо. Гэхдээ дараагийн удаад. Харин одоо бол нөхөр Суфьяновтай ярилцмаар байна. Харин нөхөр Сульянов бас нөхөр Личков нара. Одоо та нартай уулзах цаггүй байна нөхдөө. Казаков. Тийм ээ, тэд чухал ажил хийж байгаа. Хөцөр тоглож. Тийм болохоор маргааш хүртэл хүлээж дээ. Тэмэ боллоо. За, тэгээ суцгаагач. Суултаа. Бид та нар цаад болоод яах вэ? Бид явлаа. За, үгүй хүлэгрээ ирч үдээ. Бид нартай тоглохгүй мө? Эсвэл уух уу? Энэ харин танаа... Бос Витя. Бид явж байгаа биш. Аль хэдийн явчихсан. Уучлаарай. Би дутуу ойлгоод байна уу? Тийм ээ, би ч гэсэн өөр ойлгохгүй байна. Би чиний хувьд юм бэ? Чамаг илүү юм ярьчих болов уу гэж айс юм. Явцгаая. Хаашаа? Чаал ирв. Яах гэж? Энэ? Хэрвээ чи анзаарсан бол тэр энд байхгүй. Гэхдээ тэр бол муу. Яагаад тэгж бодов? Энэ. Ойлгосонгүй. Дараа нь ойлгоно. Явъя. Зя, Василий Петрович. Та чи мондөг юм аа? Би санаандгүй л зүгээр л аз таарлаа. Дайснаа дутуу үнэлэх хэрэггүй андарвш. Хулгайч нарын ярьдаг ар бид азгүйд чихлээ. Яг хүүхдүүд шиг л хочигдлоо доо. Та нар юу л хэлэх гээд байна? Бид тантай зүгээр л хөнгөн тоглосон. Зүгээр сайхан суугаад амраад жаахан балгана гэж бодсон. Гэтэл юу болж байна та? Энэ хөнгөн гэж юу? Тэгэхээр та нар чинь... Үгүй, надад ийм билэх хэрэггүй. Тиймээс мөнгө буцаагаад ав. Би шаардаж байна. Ер нь би явах хэрэгтэй. Бодолд холчих юм. Уучлаарай. Василий Петрович, түр хүлээхгүй юу? Та энэ дуусахад та ямар цолтой байсан бэлээ? Төрөгч цолтой байсан. Энэ ямар хамаа тээ? Тэгэхээр би одоо бол генерал. Тийм болохоор та суу. Суугаарай. Суу.
Тэгээд бас би таныг энэ мөнгийг авахыг тушааж байна. Хожигдсан бол хожигдсан. Бид хүүхдүүд биш шүү дээ. Өөрсдийн үйлдэлдээ хариуцлага хүлээх хэрэгтэй шүү дээ. Мөнгө аваав. Энэ тушаалбал. Бас дахиад нэмчихэлэхэд. Василий Петрович. Том хүмүүс шиг тоглохыг би санал болгож байна. Ойлгож байна уу? Мэдээж ойлгож байна. Би тэнэг биш. Гэхдээ миний хоцрол бол хитгэн удаал тоглоход хүрэх багт. Би танд зөэлэх хэрвээ зөвшөөрвөл 50 мянга хүрэх үү? Мэдхгүй хүрэх баха. Би ахтайгаа шинчэн бридж тоглож байсан. Хэрвээ зав гарвал шүү дээ. Хэрвээ хүрвэл яах вэ? Тэгвэл арай бах. Сайн яах вэ? 200 зөэлэх. Гэхдээ шаардлагатай бол би бичиг хийж үлдэж болно. Харин ах уцаар батлаад өгч болно. Тийм нэр хүндтэй хүнийг яах гэж ажлаасан сатааруулах юм? За, чинхэнэ тоглоомоо эхлэхийн тулд манай байшинд очих уу? Тэгэд яаж байна? Зүгээр л байна. Хонгор минь жаахан зугаалчих, бид чухал юм яриадах. За. Уу тэгэд бас хүйтэн шарааг аваад ирээрээ. Энтхий хариуцдаг авгарын гэрээг олсон. Чаал ихсэн. Нэр хүндтэй холгаач. Дүрэн баримтлагдав. Хүн яагаад баг байна? Бусад хүмүүс бүгд энд аль хэдийн ирж гисэн байгаа. Чи одоо надаас цогтж чадахгүй чаал. Ябоо юу, би чаалыг мэднэ. Бүтэркэд хамт байсан. Тэр танхаар гэжтэй нэг биш. Эхлээд би тэрнтэй нэг ярилцаад үзэх юм уу? Аль хэдийн ярилцсан. Таван залуу моорогд байв. Хамаа амих. Эсвэл зургаадах нь болно ш. Явцгаая. Өнөөдөр олон хүн унана да. Юу их гэдэг вэ? Ерөөсөө ойлгохгүй байна залуусаа. Юу гэж миша? Заримдаа чамайг сарамгчнаас биш, үхрнээс үүссэн гэж бодох юм. Удаан ойлгох юм. Тэгсэн ч ойлгохгүй байна. Ямар фартов вэ? Ямар тоглоо? Хөөцрөх. Ярьж өгөх үү? За тэгээ ярьж өг. Хөгжилтий. За тэгвэл сонс. Чи өөрийн найз болох фартовыг Тамбовын авгар Рябигаас нууж байгаа. Тэр фартовыг их гомдсон. Харин фартовы энд нуугдж байхад нь чи тэрнийг ашиглахаар шийдсэн. Зүгээр байлгад байлтыв штэ. Чи тэрнийг яаж Супьяновтай уулзсныг мэдэхгүй. Гэхдээ өөр юм мэднэ. Яг одоо фартовы, Супьянов, Личко болон өөр хэд хэдэн манайхны томчуудтай хөзөрдөж тэднийг шалгалж байгаа. Тэд мэдээж гомдол мэдүүлэхгүй. Яагаад гэвэл энэний тухай хүмүүс мэдвэл шууд маргааш гэхэд Магдан руу ачгидах болно. Тэгэд плац картер биш, надад итгээрэй. Миха, чи яасан? Ханас Рябоин тухай. Павлий Крис. Өчигдөр вокзал дээр. Би мэдж байна. Вокзалын тухай, зочд буудлын тухай. Рябоин тухай Ханас. Тэд чинь харин тэрний хүмүүс. Тэд фартовын араас ирсэн. Би ч одоо дуусах юм байна те. Би өөрийн нөхрөөрөө яаж хичээгээд шиншил ашуу багвуулж чадахгүй л байна. Ийм бүхлүү газар хаан ч өмсгий. Анхаарал татхаас үр зүүлгүй. Гэтэл манай зочин Европоос их нэртэй хэдэн мянган доллараар авчирсан гин. Оо тийм үү. Харин манад ямар үнэтэй байдгүй. Москвад Калининский комиссионлогорт 100 мянга гэж байна лээ. Муу харамж. Харамж биш ээ, ухаантай. Чимик. О, хайрт минь ирлээ.
тоглож чансан уу? За тэгэд. Миний шүү бавхч хэцүүхэн болчих шиг боллоо да. Тэгэхлээр энэ нөхөр асуудалгүй бололт аль удаагаарэ. Тэрнээс хойш Рэбой надад гомдсон. Уулзалт дээр миний зүг байсан гэж шийдсэн ч гэсэн. Аанд тэр талбайд юм тайлбарлах хэцүү. Хүмүүсээ ч гэсэн тийм юмудаас бүрдүүлсэн. Би ойлгохгүй байна. Чи тэрнээс айгаад байгаа юм уу? Би өөрийнхөө төлөө айхгүй байна. Харин хэргийн сайж байна. Таван цогцсны дараа Рэбой ярилцахгүй шууд тайтна. Харин цагдаа нар юм болвол улгайч нар руу дуртая уудаад ороод ирэх байлгүй. Рэбой энд ирчихсэн байгаа байх. Павливкер стратегч юм та. Бүх хүмүүсийг байранд нь тавиад тоглож оч. Тэнийг намайг хүртэл. Тэр энэ тоглоомыг анханаас нь Фартовын хамт эхлүүлсэн байна. Яг амтэн сургагч шиг. Ойлгосонгүй яаж гинэ? Фартовын анхаарал сарниулагч. Чамайг Рэбойгоор алуулчихна. Тэгээ дайн эхлэнэ. Энэ дайн дундуур танай хулан өөрсдийн гэмт хэрэгтнүүдийг тэр устгахчихна. Гэхдээ би нэг юм ойлгохгүй. Тэр яах гэж надад Фартовыг зааж өгөх юм? Зааж өгөөгүй. Би тэрнийг санаандгүй харчихсан юм. Наад чинь бас үнэн. Эсвэл намайг жинхнээсээ өөрийн талдаа оруулах гэж байна. Би чамд итгэж байгаа шүү гэх нэрийг идлэр. Рэбой хотод байгаа болоо. Удахгүй энд ирэх байх. Би тэрнээс цугтааж болохгүй. Дөрмийн дагуу биш. Мишка, чи тэдэнтэй ярилцаад цаг сунгаж байна. Харин Витёк чиний хүмүүсийг дуудаг. Тийм ээ, Витёк, хурдан ирс. За, явж дайтах уу? Наад хар чинь их дайтахгүй дээ. Тэр шүүгэнд үзтээ. Чи чинь алддаг юм байна. За сайн уу Рэбой? Ямар хувь тавилангаар ирэв? Чи мэдхгүй байна уу? Хаанаас мэдхи? Гэртээ суугаад хэнийг ч оролдохгүй байна. Салхилах гэж гарч ирэхэд Рэбой өөрийн биеэр нөхөдтэйгээ явж байх юм. А сайн уу залуусаа? Шоолж байна уу навш минь? Чи манай таван залууг унгаасан. Тэгээд бас энэ нэг нэ? Би чамайг алаад үгүй. Тайван залууса. Тайван битгий хөдөл. Итгэвэл. Губа чи намайг мэднэ. Би цус зүгээр урсгах дурггүй. Ухаантай хүмүүс шиг ярилцах уу? За ярилцъя. Би бүр эвгүй адилд орчихлоо. Үнэхээр шүү, ийм хочлыг анх удаа л хочиж үзлээ. Коли анхаадаа ярьж өгөх зүйлтэй боллоо. Андрей Ильич, би цүнхийг чинь маргаш өч болох уу? За, нөхдөдөө баярлалаа. Бас бүгдэд нь сайхан амраарай гэж ерөө. Би яасы? Чи яасы?
Чи тэрнийг авчраа үздээ. Ухин тэр нь томоор тоглодгийг санал болгосон юм бэ. Эйзен хаавар. Тэр мөнгийг буцааж өгөх гэж байсан. Эрхэмсэг ноён төм инэ. Джентльменүүд муу юмнууд. Хүлээгээр хүлээгээр хүлээ. Тэр биднээс хэдийг салгаж чадваа. Би ийшээ зөвхөн өөрийн гихэд 250 мянгаыг оруулсан. Би 200. Би бас 200. Бас 200 зээл. Тэр тэгээд ягаад шууд өрөө өгөөгүй юм бэ? Би бодсонгүй. Өгчл таара хаач юу гэж? Сонсооч Андрюша. Тэр танайд байгаа гэж чи хэлсэн билүү? Тэгээд? Тэгээд ягаад тэр ганцаараа явсан юм? Бас хааша? Буудал руу л биз? Юм буудал. Тэрнийг чин урд чин шүүрэн шанаг болгоод өгсөн. Нөхдөө. Бидний бүгдийн их ухаалгаар зүгээр сэгсрээд явчих шиг боллоо да. Миний дагуулуу таана. 10 минут юм галзуу юм шиг үйлдэд алга болсон. Чали алуулах гэж байгаа биз. Буудалцсан эхлэнгүүд бүгдийг нь устгах тохиоо болно. За тэгэд хэрэг байвд. Тэд дахихч хүссэнгүй бичтэгсэнгүй. Хэр их. Бид нөхөрлцөн явцгаая. Бүх юм хэвийн залуусаа буудалцсан болохгүй. Тамхи хэлцгээе. Юу рахыг хүлээж байгаа юм уу? Ийм л хэрэг болсон байна Куба. Бидний цагдаа нар сайхан хуурсан байна. Бид энд бие биенээ алаад тэд сайхан жаргах байжтэй. Би өөрөө чинд нэг юм болоод байна гэдгийг мэдсэн. Гэхдээ Рябоиг мэдчихв шт. Нэг гадны нөхөр тэрний хөзөр тоглоод шулсныг хүлийн зөвшөөрч чадахгүй. Та нарыг сайн тооцоолсон байна. Эднийг биш ээ, харин Рябоиг. Тэгээд юу хийх гэж байна Куба? Маргааш Рябоиг оршуулчихад явъя. Залууст би бүгдийг нь тайлбарлачихна. Харин чи батлаарай. Бүх юм ийм энгийн гэж бодоё юу? Та нар энэ удаа толгой толгойгоор чинь мөргөлдүүлж чадаагүй болохоор бүх юм дууснаа гэж бодож байна. Үгүй шүү залуусаа. Машин хөдөлсөн. Тэрнийг зогсоохгүй л маргааш та нар Рябоиг биш та нарыг тэрнтэй хамт оршуулах байх. Ахан дүүсийг ингэж буудаж болохгүй. Энэ танхаарлыг зогсоох хэрэгтэй. Чи тэгэд яаж зогсоох гэж байгаа юм гэдэг нь сонирхолтой байна. Улсын аюулгүй байдлын нөхцөлд занг тавина. Энд согтууланд залуус болон зэвсэг хөрөлдсөн. Өөх гэж байгаа бол дуу шуутав. Юу яриад байгаа юм бэ Чали? Ухаан орооч. Болно бүгэ гоос ирэх. Би бууж өгөхгүй гэж хэллээ. Ямар ч уулзалт дээр намайг хүмүүс өвдөхнө. Энэ цагдаагийн танхаарлыг зогсоох хэрэгтэй. Тэгэхгүй бол хэдэн жилийн дараа биднийг үгүй хийж чадна. За. Тэгэд Губа, чи бидэнтэй хамт уугүй юу? Мэдээж. Чамаг ийм хийлгүүлэхгүй. Ойлгосонгүй. Чи Павликрийг өрөвдсөн юм уу? Павликр энд ямар хамаатан бэ? Хэдэн хүн өөхөх талаар чи бодсон уу? Чи ийм хийвэл Павликрээс юугаар тодох юм бэ? Койзер, чи санаж байна уу? Би чамд хэлсэн дээ. Нөхөрлөл бол нөхөрлөл. Алба бол алба. Би ойлгосонгүй. Чи надад сонголт өгөөд байна уу да? Яг тийм Косер. Сонго. Сонсооч, Чали. Тэнд цэргүүд ачааны машин дээр ирлээ. Нөхөр дээд хорондоо. Энд юу болоод байна? Одоохондоо чимээгүй. Зөвгөр нэг их удахгүй хаяг байгаа. Зоригтой хөдлөн шүү. Сэтгэл хөдлөлгүй. Багч гисэн эсэргүүцэл үзүүлэх юм бол анхааруулахгүйгээр шууд буудаарай. Тэгтээ нөхөр дээд хорондоо. Сонсч байна. Би тодорхой тушаалтай шаардлага байхгүй бол битгий бод гэсэн. Баг труч. На тушаалын эзэн чинь яг одоо таны өмнө байна.
Тийм болохоор тушааж байна. Мартад миний тушаадыг даг. Ойлгосон уу? Яг тийм. Нөхөр дэд урандаа хандаж болох уу? Энэ байшинг уур зэвсгэлсэн хүмүүс байршил эзлээд байна. За залуучууда. Миний тушаалын дагуу буудаа шүү. Харж байна. Та нар сандраад байсан. Бүх юм харагдаж байгаагаасаа сайхан эргэж байна. За эхлэе. Бүгд байраа эзлээд бэлд. Байраа эзлээ. Байраа эзэлцгээ. Миний араас. За. Тэгэд юу гэж шийдэв гэвэл ирэх. Уучлаарай. Би ийм юмыг зөвшөөрөхгүй. За, чи сонголтоо хийлээ. Цагдаа бол хаан ч байсан цагдаа байдаг. Юу? Уу энэ чиний хүмүүсийн нэг биш юм уу? Тэр өөрөө. Бэтхий бууда цагдаа байна. Нөхөр Паули ихэр би Козер байна. Ахмад эрүүг ал бэтхий буудараа. Уу энд юу хийж байгаа юм бэ? Машин аваад. Машин аваад. Зогс. Гараа. Йора. Энэ тэгэд юу гэсэн үү? Хоёулхнаа ярилцъя. Яр. Фух. Гайхалтай. Энд хэд байна? 1 сая гаруй юу? Ийм хэмжээний мөнгө барьяг уудчээ. Нэр чи яагаад эзэнд энэ гэмт хэрэгтнүүдийн дунд дайн зарлах нь ашигтай вэ гэдгийг ярьж өгнө гэсэн. Яагаад гэвэл чиний эзэн бол цагдаа. Тэр нэг сумаар 2 тулаа агнах гэж байна. Дарга нарын өмнө нэр хүндэн өсгөд бас мөнгө чолоод таач гэсэн. Чи яаж өөрийнхөө найзуудыг ингэж чадаж байна та? Надад дахиад ийм найзууд байхгүй би болсон. Чи ийм тоглоом тоглож байгаа бол гарна гэсэн ойлголт байхгүй. Одоо чи хулгайч шиг биш байна. Энгийн хүн шиг л байна. Гэхдээ цагдаа нартай ажилладаг. Энэ тэгэд юу өөрчлөх юм? Энгийн хүний хоорох бол нүгэл биш. Битгий тоглол, Вартови. Эзэн чамайг хаанаас л хаанаас олно. Тэр намайг угаасаал хайх болно. Харин цагдааг би хуурсан. Энэ бол шударга. Бүр чаалы хүртэл надад гомдол мэдүүлж чадахгүй. Хэвт. Чи яагаад энэ Вартови бид чинь хамтдаа. Хэвт навш минь. За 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 за. За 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 за. Бүр дээрээс тушаасан ажиллагааг намайг цуцал гэж байгаа мó. Би чамаг зөв ойлгож байна. Зөв үү? Ямар үнсэлээр? Рэбэй өгч гисэн. Харин тэрний залуусан чаалитай тохиролцсон. Хот дотор дайм болохгүй гэсэн үнсэлээр. Наадах чинь үндэслэл болохгүй. Мэдээж таагүй мэдээж гисэн. Тэд одоо бүгд согтуу ууланд байна. Тэд одоо зүгдэх газаргүй. Тэднийг бүгдийг үгүй хийх шалтгаан олоход амарх. Хүсэл байв шүү дээ. Харин надад бол хүсэл байна. Танай мундаг цагдаагийнхан олон жил хийж чадаагүй юмыг би ганцхан шөнийн дотор хий. Чи энэнд санал нийлж байна уу? Санал нийлэхгүй нь. Яагаад тэр вэ? Яагаад гэвэл энэ бол өдөн хатгалт ба танхаа хэл. Чи тэгвэл энэ гэмт хэрэгтнүүдээс юугаар илүү юм? Чи ингэж ярьж эхэлсэн үү? Яасан? Найз Чарлига өрөвдсөн үү? Тэгвэл чиний удирдлагад илтгэх хэрэгтэй болж тэ. Харин тэр хүртэл манай төр саатуулхад суух болж тэ. Фартови мөн тэрний том тоглоомын тухай бас илтгэх үү?
нэр хүндтэй хүмүүсийг тэр яаж хөдөр тоглож шалдалсан талаарч гисэн үү? Нөхөр Личко ба Софьянов энийг мэдчихвэл чамайг баастай хутгана. За тэгэд танай түр саатуул хаан байна. Дагуулад яв. Эндээс тонил. Якут, залуучуудаа явуулаа. Тоглолт болохгүй. Ойлголоо юура. Боллоо залуусаа. Бас л тийм. Чихий, чамд юу хэрэгтэй? Юу ч хэрэггүй. Чамаг энэ дахиад харуул алан шүү. Ойлгосон уу? Ойлголоо, ойлголоо. Эндээ сурдан зайл. Ойлголоо, дарга. Үгээ тэгсэн шүү. Тэгэд я. Бүх юм хэвийн. Дайм болохгүй. Айшгүй дээ. Фортовы алга болчихсон уу? Тэгсэн. Тэр хулгайчтай айдалгүй. Тэр дээд зэрэглэх гэдэг нь мэддэгдээд байна. Сэхэтэн. Тийм хүмүүст эмгтээчүүд маш дуртай. Би тэрний оронд байсан бол шууд хотоос явахгүй. Ямар нэгэн хүүхэд 2-3 хоног нуугдаж байгаад дараа нь тайван бас 5 тухтайгаар зайлах байсан да. Бодолд өөр хүн байгаагүй юу? Юу болж байна? Би утастаад л байдаг, утастаад л байдаг. Юу болсон юм бэ? Сонсохгүй байна. Ойлгосонгүй. Оо. Заяр. Тэр мөн авч биднийг хорчглаа. Бас машин аваад явсан. Хүлээс тайлаадах. Зөв л ярьдаг юм байна. Улгай чиг яаж гоёж үнэртэй ус төргсөн ч гэсэн эрнээс ялгадас үнэртэх болно гэж. Чи өөрөө буруутай. Тэрнийг тоглоомын дараа шууд зүйл дуусгах хэрэгтэй байсан юм. Харин чи хойшоо суусан. Зайлу тайлатхай лүү.
Алло! Мца. Бетхи яр, Егорик. Башени, чей? Энд... Дэй мэ би эндуэн, миасан. Гайх чуэнэм. Тихэр. Фартов ийтэ холбоотой бүг ажилгаа. Мэнэй хэнлтэн дурвайсаан. Мэй дэрнэг дүчэн долоонд элсэвэл жабсэн. Арин чэнэй ажилгаа болу анханаасаа нэг тийм таагүү байс. Чамда мэдэг тихгүүгээр намаг энэ ажилгааны өдөрдэгчээр тавих үсэлтэг би өдөрдэлгэ тавьсаан. Бүг ауралга. Тайвун, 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 дэд хурнда. Заады гэд. Павли гэр. Тэрл бүгдэг сэц. Би бүгдэн ярна. Чи ях гэж ирсэн? Чамаг авах гэж. Би явж чадахгүй. Чамаас болоод намайг залтал халчгаагүй. Би чамаг халж байна. Тэгээд өөрөө тэтгэрт гарсан гэж бат. Би ийм амьдралыг хүсэхгүй байна. Би гэр бүл, ор хорон, хүүхэдтэй болмоор байна. Харин чамтай бол энэ бүхэн худлаа. Уучлаарай. Яв, гуйж байна. Гара. Гара үрг гэж би хэллээ. Үгүй хэрэггүй гуйж байна. Чи яц тавин цагта. Тэрний тухай мартна гэж амлаж байна. Тэрний тухай бол тийм ээ. Чиний тухай бол үгүй. Болж байна. Тайвын фартауи. Гар хугаллаа. Бич дуртайл байна. Данч, би чамаг бүрэн бүтэн авчирна гэж амласан. Яуи. Бетхи огцом хөдлөөрэй. Тусам хэрэгтэй юу? Баярлаа нөхөр минь. Арван зардуур анги төгсөв.
Ага.